Хамт олон гэр бүл найз нөхдөөрөө цөөн хоногоор шууд нислэгтэй усан паркт аялалд хямд үнээр хамрагдахыг хүсэж байна. Тэгвэл танд Хятад, Орос, Монгол гурван улсын соёлын нэгдэл болсон Маньчжур хотын үлгэрийн мэт ертөнцөөр аялахыг санал болгож байна. Хятадд ганцхан байдаг шов хоройтой Дааншаны хуримын ордонд зочилж Маньчжур хотыг бүхэлд нь харах. Шинэ дүүргийн музейд очин Орос, Хятад, Монголын хилийн заагдах онцлог түүх болон эртний олдруудтай танилцах. Зааны талбай болон дэлхий дээрх хамгийн том буюу 72 метрийн өндөр матрешка зочид буудлаар аялах. Ванда талбай, Гүзээлзгэнэ баавгайн талбай, Бэхү цэцэрлэгт хүрээлэнгийн нуурын үзэмжийг үзэнгээ усан паркт хөгжилдөн тоглох сонирхолтой биш гэж юу. Эдгээр хөтөлбөрүүд дээр нэмээд хоёр талын шууд нислэг, зочид буудал, хоол унаа, аяллын хөтөч багтсан 3 шөнө 4 өдрийн аяллыг ердөө 1 сая 280 мянган төгрөгийн үнээр бид танд санал болгож байна. Харин 4 шөнө 5 өдрийн Маньчжурийн аялал 1 сая 380 мянган төгрөгийн үнэтэйгээр хамрагдах боломжтой. Бага насны хүүхэдтэй ээж аавуудыгаа ч бид мартаагүй. Бяцхан нярай хүүхдээ та 100 мянган төгрөгөөр, 16-аас доош насны хүүхдүүдэд 980 мянган төгрөгийн үнээр зуны халуунд усан парк дээр тоглуулан гэр бүлийн мартагдашгүй дурсамжит аяллыг бүтээгээрэй.